За, ажлынхаа хамт олонд 10 жилийн өмнө баярын мэнд хүргье. Зээ, баяр наадмын энэл өдөр баясан цугласан ажлынхандаа амжиж хэлэх үг байна, айлтган сонсох ерөөл байна. Гавшгай ажилсаг чанараараа гадаад дотоодод алдаршсан, гар утсаар гангарсан, ганган машин хөлгөлсөн, дэлхийн соёлоос суралцсан, дээдийн жаргал эдэлсэн, хууль дүрмээ хатуу баримталж, хувийн хариуцлагаа чанад сахиж, зорилго тэмүүлэлтэй амьдарч, зовлон гачаалгүй жаргаж, бэлэн мөнгөний хуримтлалтай брэнд хувцсаар гангараатай төр засагтаа нэр бүтэн, түмэн олондоо тангараг бүтэн, төрөл саднаараа элэг бүтэн, төрөлх нутаг минь ингээрээ бүтээн. Доороосоо урган цэцэгсэн дэлхийтэй, дотроосоо гэгээрч боловссон иргэдтэй, хажуугаас түшин тулах нөхөдтэй, гачааллаас авард тэтгэх засагтай. Уянтай мал нь саяар өсөж, будаа тариан саваар бялхаж, буурал өтгөс нь урт насалж, булт олноороо амарлин жаргаад, настан буурлуудаа дээдлэн хүндэлж, нанжид сархтаа тохируулан хүртээд, өглөө мандах нар шиг, өөдөө дэврэх сүү шиг, өөдлөн дэвжиж явахын өнд мөнхийн ерөөлийг Wine Dar Mongolia-гийн хамт олонд хүсэж байна. За, ингээд манай хамт олон 10 жилийнхаа түүхэнд нийт 35 чадварлаг ажилтан залуус дамжин өнгөрсөн байдгийн байлээ. Тэгээд энэ 35 залуусынхаа төлөөлөл болгож 10 залуугийн мэндчилгээг хүлээн авна уу та бүхэн. Сайн байцгаана уу? Ингээд креатив судалгааныхандаа 10 болон 8 жилийн баярын мэндийг хүргэе. Хэзээ ч мартагдашгүй 18 нас гэдэгтэй адил өнөөдөр мартагдашгүй сайхан өдөр болж байна. Ингээд энэ өдрийг та сайхан өнгөрүүлээрэй. Эргээд харахад энэ 10 жил маш хурдан өнгөрсөн байна. А гэхдээ амжилт бүтээлээр өндөр ингээд он жилүүд байлаа. Ирэх 10 10 жилд нь маш өндөр амжилтыг хүсье. Ингээд та бүгдээрээ бахархдаг шүү. Хайртай шүү. Ажлынхандаа бүгдээрэнд нь 10 жилийн ойн баярын мэнд хүргэе. Баяраа сайхан тэмдэглээрэй. Сайн байцгаана уу? Creative-ийн хамт олонд 10 жилийн ойн баярын мэнд хүргэж, ажилд нь өндрөөс өндөр бүтээмжтэй ажил хүсэн ерөөе. Сайн байцгаана уу залуусаа. За, бүгдэд нь баярын мэнд хүргэе. Өнөөдөр маркетинг судалгааны албаны маань үүсгэн байгуулагдсаны 10 жилийн ойн баяр болж байна. А тэгээд миний би судалгааны албанд 6 жил ажилласан бөгөөд тухайн цаг хугацаа маань миний амьдралын хамгийн дурсамжтай сайхан мөчүүдийн нэг байсан. Юуны өмнө мэдээж маркетингийн креатив судалгааны албыг анх үүсгэн байгуулсан. Тэгээд мэдээж үүсгэн байгуулсан төлб ажилтны хамт олондоо бүгдд нь баярын халуун мэндийг хүргье. Эцэст нь Wine Mongolia-гийн мундаг залуустаа амжилт хүсье. Тэгээ өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Бүгдд нь баярын мэнд хүргэе. Сайн байцгаана уу? Юуны өмнө компани хамт олондоо 10 жилийн баярын мэнд хүргэе. Манай компани залуучууд хамт олон маань мундаг чадварлаг, шинжийг санаачлагч, бүтээлч тийм шилдэг залуучууд хамт ажиллаж байсан. Одоо ингээд 10 жил болсон байна. Та бүхэндээ дахин дахин баярын мэнд хүргэе. Сайн байцгаана уу? Wine Dar Mongolia тэр дундаа TNS-ийн хамт олонд 10 жилийн ойн баярын 2008 онд Creative United Media Planner гэдэг ажилд орж 2010 онд судалгааны нэгж рүү шилжин ажиллаж, координатор, loyalty төслийн supervisor ажлуудаар ажиллаж байсан. Саяхан юм шиг боловч аль хэзээний 6 7 жил хамт олон дотроосоо хайртай ханьтайгаа учирсан хамгийн. Ингээд та бүхэндээ 10 жилийн ойн баярын мэнд хүргэе. Бүгдээрээ баяраа сайхан тэмдэглээрэй. Сайхан баярлаарай. Сайн байцгаана уу? Wine компани хуучин хамт олон найз нөхөд та бүхэндээ 10 жилийн ойн баярын халуун мэндийг хүргье. Red Entertainment-аас Анар хүргэж байна. Бүгдээрээ сайхан баярлаарай. Судалгаа креативын албаныхандаа 10 жилийн ойн баярын мэнд хүргэе. Ажлынхаа анхны гарааг та бүхэнтэйгээ эхэлсэндээ үргэлж талархаж явдаг шүү.. Сайн уу залуусаа, Энхтөрнө байна. Та бүхэндээ баярын мэнд хүргэе. Анх ажилд орж байхад компани маань 5 жилийн ой болж байлаа. Өнөөдөр 10 жилийн ой болж байна гээд цаг хугацаа их хурдан явсан байна. Тэгээд энэ хугацаанд компани яаж ингэж өсөж томорч болдог вэ гэдгийг хамгийн бодитоор үзүүлж чадж байгаа та бүхэндээ бүхнээрээ маш их бахархаж байна. Тэгээд энэ эрчээрээ ажиллахад магадгүй дараагийн 10 жилд бид нар дэлхийн хэмжээний маркетинг судалгааны компани болсон байна гэдэгт миний хувьд бол огт эргэлзэхгүй байна. Ингээд та бүхэндээ амжилт бүтээлийн хамгийн дээдийг хүсье. Сайн байцгаана уу? За, та бүгдээ компанийн 10 жилийн ойн баярын мэндийг хүргэе. Сайхан тэмдэглээрэй. Миний тухайд гэх юм бол 1-9 жил хүртлээ идэвхтэйгээр маш сайхан тэмдэглэж ирсэн. Тэгээ энэ жил та бүгд надгүйгээр бас сайхан тэмдэглэх байх аа гэж найдаж байна. <laughs> За, ингээ 30 секундын бичлэг явуул гэсэн айгүй хурдан дуусчих юм байна. За, тэгээ та бүхэн сайхан тэмдэглээрэй. Бичлэгээ багтаах гээд жоох шөнө гэрэлгүй ч гэсэн ингээд аваа явуулж гин.